Улаанбаатар хотын агаарыг бохирдуулах нэг шалтгаан автомашинаас ялгарч байгаа утаа хялгаруулдаг тээврийн хэрэгслийг хөдөлгөөнд оролцуулахгүй байх журам гарсан ч амьдрал төдийлөн хэрэгжихгүй байна. Энэ асуудал бусад улс орнуудч мөн тулгамдсан асуудал улс орж ирсэн. Тэгвэл Солонгос улс энэ асуудлыг хэрхэн шийдэж байгаа талаар манай сурвалжлагч Ижил Болд мэдээлж байна. Өнгөрсөн оноос эхлэн бүгд найрамдах Солонгос улсад агаарын бохирдол өндөр байгаа үед 2.5 тоннаас дээш 5 дугаар зэрэглийн автомашиныг Сөүл хотын хөдөлгөөнд оролцохыг хоригдсан шийдвэр гаргасан. Улмаар уг шийдвэр энэ сараас эхлэн 14 хотод бол давхар хэрэгжихээр болж байгаа юм аа. Хэрэв хөдөлгөөнд оролцсон тохиолдолд 100 мянган вон буюу 230 мянган төгрөгийн торгуулыг ногдуулахар болж байгаа юм аа. Сөүл хотын зүгээс авч хэрэгжүүлж бас нэг ажил бол Сөүл хотын төвүүдэд за тодорхой хэмжээний заасан замуудад бол 5 дугаар зэрэглийн автомашиныг хөдөлгөөнд оролцохыг оргисон шийдвэрийг гаргаад байна. За үүнд бол 1987 оноос өмнө үлдэрсэн бензин дэрэг 2002 оноос өмнө үлдэрсэн дизель автомашинууд бол багтаж байгаа юм. За хэрвээ хоригсон замуудад уг машинууд хөдөлгөөнд оролцсон тохиолдолд 250 мянган вон буюу 550 мянган төгрөгийн торгуулыг ногдуулахар болж байгаа юм байна. За засгийн газрын зүгээс авч хэрэгжүүлж ажиллах юм бол хуучин дэрэгтээ иргэдэд бол машина цолгыг бол уриалж байна. За машина хэрэв сонсон тохиолдолд бол олон хөнгөлөлт урамшуулдаг мөн идэвхээр амлаад байгаа юм аа. За үүнд бол шинэ машин авсан тохиолдолд татвараас чөлөөлөх шинэ машины үнэд тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлэх зэрэг олон арга хэмжээг авч ажиллаж байгаа юм аа.